би бүр бага байхасаа эмч болно гэж их мөрөөддөг байсан. Яагаад тэгэхээр ээж минь их залуухандаа эмэгтэйчдийн талын хүндрэлээр, өвчний хүндрэлээр өөд болсон гэж би сонссон. Тийм болохоор би эмэгтэйчүүдийн эмч болж ээжгээ тэгж өвдсөн улсуудыг эрүүлжүүлж байна да гэж айгүй боддог байсан. Би өөрийн амьдралыг хүн ардын эрүүл мэндийн үйл хэрэгт зориулна. Эмчийн тангараг. Энэ бол зүгээр нэг үгсийн цуглуулга биш. Энэ бол хүний амнаас эрүүл мэндийн төлөө амьдралаа зориулах амлалт. Өргөсөн тэр тангарагтаа насан туршдаа үнэнч байна гэдэг хамгийн том хариуцлага, хамгийн ариун үйл билээ. 46 жилийн өмнө нэгэн бүсгүй энэ тангарагыг өргөсөн. Тэр өдөр зөвхөн шинэ эмч төрсөнгүй. Харин эхийн нулимсыг арчиж үрийн инээдийг хайрлах, амьдралынхаа мөч бүрийг өрөөлийн төлөө зориулах нэгэн залуухан эмч амьдралынхаа замыг сонгосон юм. Энэ бол булган нутгийн зан олно хүүхдийн мөнхөө хэмээн хүндлэгдсэн, хүүхэд бүрийн зүрхэнд итгэл өгч, их бүрийн сэтгэлийг амрааж ирсэн нэгэн эмчийн түүх. Тэгээ яд тэр зургийг таярд үзүүлнэ. Яаж жагаад тэгж жагаад тэр явдгийн сургууль мөрөлтэй. За сайн байна уу? За чи чинь сайн байна уу? Өөрөө үзүүлж явдагсан хөөрхөн маама аваад ирсэн байх чи. За яасан бэлээ хөөрхөн маама маань? Зэ энэ хөөрхнийг хараад байгаарай. Тэр өлхийдээ. Өлийг задлангуу суняна гэдэг бол нэрэ хүүхдийн харьцангуй сайн байгаа шинж. За ёо. За. Мөмө өгчөөл унтаад байгаа. Мэлхий шиг хөөрхөн байгаа үз. Ийм хөөрхөндөө. За шарлалт бол харьцангуй гоё болсон байна. Хоёр эмчинд
Сайхан эмчилгээ, фото эмчилгээ гэдэг чинь ийм л ач холбогдолтой дөө. Хүн бүрийн амьдрал өөр. Зарим нь өөртөө зориулах хугацаа үлдээдэг, харин зарим нь өрөөлийн төлөө амьдрсаар насыг илээдэг. Түүний амьдралд ганцхан сонголт байсан. Тэр бол хүүхэд бүрийг өөрийн үр шиг хайрлах. Өнөөдөр зөвхөн Булган аймаг биш, Монголын өнцөг булан бүрт олон эхчүүд, олон хүүхдүүд түнд талархан сууна. Учир нь тэр зүгээр нэг юмч байгаагүй. Тэр хайрыг эм болгон түгээж явсан хүн юм. Хүүхдийн эмч бол ер нь их сайхан мэрэгчлээ. Яагаад тийм бэ гэхээр хүүхд гэдэг гэгэхэн сайхан амьтан чинь бүх хүний хайрыг татчихийдгийг. Би одоо ерөөсөө хүүхдэд маш их хайртай. Хүүхд харахаар л үнсмэр санагддаг. Зарим одоо эцэг эхчүүд жаахан дургуйч байж магадгүй. Гэхдээ би хүүхд харахаар л хайр хүрээд идэгин. Эмч хүн гэдэг бол тангар ургасан цагаас эхлээл хүний амь насыг аврахын төлөө тэмцэж явдаг. Хүний амь нас гэдэг бол ялангуяа хүүхэд ямар хөөрхөн гэж. Би хүүхдийн эмч олсондоо үнэхээр их баярлагдав. Хүүхэд ингээ гаднаас хүндэж вэ, дунд зэргийн биеийн байдалтай ч ороод ирэхэд ерөөсө бүхэл зовөр бүхэл би ингээд байна гэдгийг нүүрэн дээр нь ил тод бичигдсэн юм шиг санагддаг байхгүй юу? Тэгэхээр хүүхд чих хөөрхөн хүүхэд чиг одоо цагаахан тийм амьтан байхгүй. Хүнд хүүхэд орж ирэл нэг хоноход л халуун буугаал хүнд байдлаасаа гарлаа бол 2 хоноод инээ 3 хоноход коридороор точгоноод гүйж явна. Ийм хөөрхөн амьтны чинь амь насныхын төлөө бид нойр хойлоо умартан одоо тэмцэлгүй яах вэ? Ажилгүй яах вэ гэж л одоо сэтгэл зүрхэнд мөнх орсон юм да. Энэ бодол Хүүхдэд их хайртай, байнга л хүүхдийг одоо өмсөж, дуудаж, одоо халтар байсан ч гэсэн хүүхдээ ингээл нөгөө одоо ямар ч тэр хүүхдээс нэг сэжигэл зэрэхгүй өмсөөл ингээл хийж яадаг. Хүүхдэд бол маш их хайртай байдаг нь бол биднэрт бол их харагдаж хүндэлдэг байсан. Мөнхөр эмчээсээ би олон зүйлийг одоо сурч ийм зэрэгтэй ажиллаж яваа гэж одоо мөнхөр эмчээгээ бас их хайрлж хүндэлж явдаг. Тэ мөн одоо хувийн хөвшилд ажиллахаар одоо нэгдсэн эмнэлгээс гарах үед нь би аймгийн хүүхдийн ерөнхий мэрэгчлийн ажлыг бол хүлээж авч ирсэн. Тэгээ энэ бол тухайн үедээ бол одоо шинэхэн залуухан эмчэд бол маш их туршлага дадлах хэрэгтэй ийм ажил байсан. Одоо мөнхөр эмчээгээл зөвлөгөөний дагуу одоо энэ ажлыг бол амжилттай гүйцэтгэж явуулаа. Зөвхөн хүүхдийн эмч талаасаа ч эмэгтэй хүн ямар ах уу, одоо хүнд яаж хүнлэг хандах уу, хүүхдийг яаж хайрлж эмчлэх үү гэсэн талыг бол их харж хүндэлж тэр талаас нь бол суралцаж явсан. 2001 оноос бол би яг хүүхдийн засагт бол ажиллаж эхэлсэн. Ингэхдээ бол яг мөнхөр эмчүүд бидний одоо зөвлөх гол яг хүнд хүүхдүүдээр мөнхөр эмчийг урьж дуудаж үзүүлдэг, багшаасаа зөвлөгөө авдаг. Ингэж бол бүх юм дээр л одоо ингэж мөнхөр эмчигээ бол харж туршиж ажилладаг байсан. Эмч байна гэдэг ганцхан мэдлэгийн тухай биш юм. Энэ бол сэтгэл, итгэл, ухаарал. Шавнар нь түүний гараас мэрэгжлийг нь сурсан бол зүрхнээс нь хүн чанарыг нь өвлсөн юм. Сум дундын эмнэлэг томлогдод очоод маш их сандарч байлаа. Тэр үед ч одоо хүүхдийн өвчл их, хүүхд хүндрэх нь их. Хүнд хүүхдүүд хөдөө баррикадаас хүрээд ирнэ, очиж авчирна. Тэгээд тэр хүнд хүүхдээ сахин эмчлэн, эцэг эхтэйгээ хамт уймарч уйлна, ийм явдал зөндөө их болж илаа. Тэгээд банзарч эмчүүнд ямар сайндаа намайг хүүхэд цагж байгаа л хүүхд минь хүндрэл өрөөндөө орж ирээд аргагүй нулимс гараад ундаг байхгүй. Тэгэхээр миний хүү битээ уйлөө. Бүхэл юмаа хийж байгаа штэ. Битээ тэгжээ.
Бүгд чи хамгийн сэтгэлээ зориулж байгаа шүү гэж ухааруулдагсан. Би Банзай эмчтэй маш их баярлдаг байлаа. Ийм сайхан залуу хадуу хооч үетэй болсон би бас санаа амар одоо гэртээ сууж болох байх гэж бодож байгаа. Ер нь бол нэгдсэн эмнэлгийнхээ хүүхдийн тасгаар орж ирэхэд надаа их сайхан санагддаг. Тэр хүүхдийн минь дуу ойлгох нь хүртэл гоё санагддаг. Тэгээд инээгэд гүйж яваа хүүхдийг харахаар үнэхээр хөөрхөн санагддаг ийм л хүн дээ. Бүхэл 60-ны туршид үерхлээ. Бит хоёр 2 дугаар ангийн хүүхэд байхасаа эхэлж үерхэл 10 дугаар анги хамт төгсөөд ангаахын сургуулийг төгсөөд ингээ эмч болж хамтдаа дарга эмч явж ажиллаа. Энэ хугацаанд би найзыгаа Бурханаас булгамчуудад илгээсэн бүжин лам Тэнгэрийн элч, Бурханы элч гэж бодож явдаг. За булгамчууд мөнх хоёр эмчийн маань хүүхдийн мөнхөө гэж нэр өгсөн. Одоо хаанч очисон хүүхдийн мөнхөө гэхээр мөнх хоёр эмч. Тэгэд найз маань эмчийнхаа тангарагыг насан туршдаа биелүүлж яваа. Одоо ч гэсэн эмчийнхаа тангараганд үнэнчээр хаач явсан хүүхдийг одоо аль нэг талаас нь эмчлэх, зөвлөх, харах ийм юунд бүр сурцсан. Тэрийг л хийж ивэл манай найзын одоо сэтгэл нь хандаг. Тийм учраас тангараг гэдэг бол хүнтэй насан туршдаа хамт байдаг юм байна л гэж ойлгож явдаг юм да. За манай мөнх хоёр эмч бас өөрийнхөө залгамж халааг аль эрт бэлтгэсэн охин нүдний эмч бас улсдаа нэртэй эмч байгаа. Солонгоо эмч гэж Улаанбаатарт антахгүй. Тэгээ миний найзын энэ хувийн хөвшилд орж энэ ажлыг хэцүү хатуу үед гүйцэд явж явах үед нь ар гэрийн одоо хань бас бидний найз лавга маш их төшөг тулгуур болсон. Ийм хань эмч болгонд байдаг бол манай эмчнэр мөн жаргалтай байх бах. Миний амьдралын зам бол маш энгийн. Эмчилгээ, хайр, зүрх сэтгэлээр л дүүрэн. Би мэрэгжилтэй хайртай. Энэ мэрэгжил ганц хүнийх биш, уй үлрэн дамжин үргэлжлэх гэрэл байх болно гэж би итгэдэг. Хүүхдийн инээд, эхийн баярлах нулимс тэд бүгд миний хувьд амьдралын хамгийн агуу шагнал хэмээн тэрээр ярьж суулаа. Түүний 46 жилийн хөдөлмөр 36,200 хүүхдийн инээд 280 гаруй алсын дуудлага хайраас өөр зүйл нэхээгүй энэ эмч одоо тэтгэвртэй гарсан ч зүрх сэтгэл нь үргэлж хүүхдүүдтэйгээ үлдэнэ. Учир нь эмч хүн гэж хинбэ гэдгийг тэр өөрөөрөө харуулсан нэг юм. Хүмүүс асуудаг та дахин төрвөл юу хийх вэ гэж. Тэр эргэлзээгүй хариулах байх. Дахин төрвөл дахиад л эмч болно. Тэр тусмаа хүүхдийн эмч гэж. Булган аймгийн эрүүл мэндийн газар